Өнөөдөр. Хай. Үгүй, ямар муухай зодох юм шиг гарч ирдэг юм бэ? Ёо ёо. Үгүй. Хараа. Зодлоо яг. Жоохон ойрхон ойрхон уулзчих л та санаад байна штэ. Йоо, тэгээ хэлчихгүй ямар муухай байдлаар зодох шиг юм шиг гарч би аймар айсан сая чамаас. Чи ч ерөөсөө надтай уулзахгүй юм байна штэ. Удаад байна штэ. Удахаар чи санаадах юм арай. Би нэг найз охинтойгоо уулзах гэж байгаа байж нэг сайд дарга нартай цаг авч уулзах гэж байгаа юм шиг аягүй хэцүү юм аа. Ойрхон ойрхон уулзчих идэх үү? Тэгээ. За. Йоо, аймар айлаа. Чи тэгээ өглөө нь ерөөсөө надад олдохгүй. Өглөө нь хичээлдээ орчих юм. Хичээлээ дараа номын санд суучих юм. Номын сангаас гараа фитнестээ явчих юм. Фитнесээ гараа йогдоо явчих юм. Йогоос гараа спиннингтээ явчих юм. Спиннингээс гараа бассейндээ явчих юм. Бассейнээс гараа тэгээ клуб ороо тэгээ алга болчих юм. За, алга болоод байх юу байсан юм бэ? Харьждаг штэ. Тэгсээрээ л чи өдөр өнгөрчөөд нь штэ хайраа. Ойрхон ойрхон уулзчих. За тэгье, тэгье. Нөө. Миний хайр нөгөө шинээр авсан туфлээ өмссөн юм уу? Тий. Ёстой гоё харагдаж байна. Чи тэгээд аль 7 хоногийн өмнө авчаад яагаад одоо өмсөж байгаа? Аа, шинэ гутал аваад эхний 7 хоног нь холголог гэхээр нь 7 хоног гэртээ хадгалж аваад өнөөдөр өмссөн. Аа, нөгөө холгодог хоногийг өнгөрөөгөөд үү? Аа, тий. Зөв шитгэн хөлөө холгуулаад явж идэгий те. Тий штэ. Тий штэ. Харин ингээд төвбөл авангуут юб голдоод, юб авангуут цамц голдоод, цамц авангуут цүнх голдоод, цүнх авангуут зүйлт голдоод аймар хэцүү байна. Ээ, чи гологдоод гэж юу яриад байгаа юм бэ? Чи сая нэг 2 3 хоногийн өмнө өнгө өнгийн палаж авсан. Тэднээсээ зохицуулаад өмсөлдөө. Тэд нар чи өмсөхгүй штэ. Яагаад? Зүгээр л хямдралаар авсан юм. Юу яриад байгаа юм бэ? Тэгээ хямдарсан байвал өмсөх өмсөхгүй юу ч хамаагүй авах юм уу? Тийм штэ. Харин штэ дэлгүүр орохоор бүр зомби шиг болчихдог штэ. Бүр штэ ухаан алдчихдаг штэ. Ингээ ухаан мухаанаа алдаад бүр гэж явдаг штэ. Аймар Ямар сонин юм бэ? Хараа. Дэлгүүр орно гэснээс харин сүүлийн үед боддог боллоо. Энгэр дээр нээх хөөрхөн улаан зүрхний зурагтай хоёр хос цамц аваад нэг нь хайрн өөрөө өмсөөл нөгөөдөхийг гоё давхарлаж өмсөөл дулаахан явах юмсан гэж. Юу гэсэн үг юм? Надад өгөхгүй юм уу? Үгүй, чамд өгөхгүй, хайрн энэ хаврын хавсарганд daarаад байна шүү дээ. Гоё дулаахан явъя л. Яа, на чамд өгөхгүй ч гэж ямар муухай юм. За, тоглосон юм а. Нэгийг чамд л өгнө шүү дээ хайраа. Тийм байлгүй дээ. Хайраа, чи байс хийж байгаа л гуниглаад байгаа, яагаад ингэж байгаа? Үгүй, хайран сүүлийн үед жин хасах гээд тэгээ жин хасах гэсэн чинь жин хасагдахгүй улам таргалаад таргалахаараа хайран гуниглаад гуниглахаараа аягүй их юм иддэг муу зантай. Тэгээ юм идээд тэгэл идэхээрээ таргалаад таргалахаараа гуниглаад гуниглахаараа идээд идэхээрээ таргалаад таргалахаараа гуниглаад гуниглахаараа идээд ерөөсөө ингээд бүр ийм гинжин холбоонд орчоод байна. Ямар балай юм бэ? Тэгвэл идэхээ больчих юм уу? Идэхээ болихоор чи өлсөөд байгаа юм чинь. Тэгэл өлсөхөөрөө идэнэ, идэхээрээ таргалан таргалахаараа гуниглана. Тэгэл гуниглахаараа идэнэ, идэхээрээ таргалан таргалахаараа гуниглана гээд ингээ ерөөсөө энэ гурвын алийг авч хаяж болдоггүй. Ямар балай юм бэ? Яах вэ? Харин одоо тэгээ яах вэ? Сүүлийн үед бодсон. Тэгээд турын мурыг гэдэг бодлоо бүр аваа хаячихсан. За. Турж үхснээс дэлбэрж үхсэн дээр гэдэг вариантаар амьдарч. Аха. Ёстой гоё өрөө хараа. Тийм байгаа биз? Хөөе, дээр танай найз чамайг могой гамбаа гэдэг эзэн яагаад тэгсэн? Аа, тэр могой гэдэг чинь миний багын хоч байхгүй да. За. Нөгөө хүүхэд байхдаа манай найз нар өөрсдийгөө амьтантай зүйрлвэл ямар амьтан болох вэ гэдэг байхгүй юу? Тэгэхээр би дандаа би могой болно гэдэг байсан. Яагаад? <laughs> Яах вэ? Могой чинь аягүй гоё амар амьтан шүү дээ. Явж байхдаа ч хэвтээгээрээ, хэвтэж байхдаа ч хэвтээгээрээ, идэж байхдаа ч хэвтээгээрээ, сууж байхдаа ч хэвтээгээрээ. Ерөөсөө байнга бүх цаг үед ингээл хэвтээгээрээ л байж байдаг. Яана. Би энд амар штэ хайраа. Ямар тэрийг. За. Хайраа. Өнөө орой хоёулаа манай найз нартай уулзсан штэ. За. Ааваасаа зөвшөөрөл аваарай заа юу. Харин аав зөвшөөрөл өглөө. Яа тийм бэ, хэлж байгаа л авчихгүй юу та. За. Тий, би чамтай очино гээд найз нартаа хэлсэн байхгүй юу? Хүү. Аав гэснээс хоёулаа ч одоо үерхээд бүхэл бүтэн 2 жил боллоо. Харин. Хоёр талынхаа аав ээжтэй танилцсан л та хайраа. За бас тэгье тэгье. Би танай аав ээжийг танихгүй, чи манай аав ээжийг ерөөсөө хараагүй. Харин тийм ээ. Харин чамтай үерхэж байгаа аавдаа хэлээгүй ямар яриан дундуураа гулгуулаад нэг хэлнэ заа юу. Тэгээрэй. Яри. Хөө сайн уу? Юу вэ? Биш. Орой найзуудын уулзалтан дээр чи найз охиноо дагуулж очих юм уу? Тийм шүү дээ, отгоогоо аваад очно шүү дээ. Биш, цаадуул чи хоёулыг замаараа бэлгэвч аваад ир гинэ. Юу? Бэлгэвч, бэлгэвч. Яах гэж байгаа юм? За мэдэхгүй байна, хөгжөөн тоглоомд хэрэглэх юм гинүү. Хоёулаа замаараа эмээсээ ороод явах. Ямар хачин хөгжөө тоглоом тоглох гээд байгаа юм бэ? Аава. Үе, миний охин, аавын сайхан охин, миний буйхан, авдаг авын нялх битгэн За больё, ёо. ёо, за больё. Йоо. Я чамайг эрхлүүлэх гээл үгийн гоёор хэлэх гээл ерөөсө гоё үг орж чаддаггүй, тэгэл орооцолдох үг сүүлдээ царайц вампир шиг болоод байгаа юм. Ийм муухай болох юм а нэрээ. Одоо би ойр хүрчлээ штэ. Харин тийм ээ. Арай л эрхлүүлэх юм аа. <laughs> Аав та нэг намайг санадаггүй. 10 жил тахт намайг аймар эвгүй байдалд оруулснаа. Яалаа хэзээ. Яг одоо сургуулийнхаа нэг од янзтай лаг үерхээл сургуулийн үүдэн дээр аа гэсэн зогссон чинь гадаа ирэнгүүт ач ч ч би өөр юм ач ач гэсэн чинь өө мэдрэл муутай охин байна гэж хаягдсан шүү дээ. Баларсан шүү дээ. Харин тийм ээ. Би нөр худалдаа аж үйлдвэрийн танхим дээр аптекүүдийн зөвлөгөөн дээр нэг гоё үг хэлэх гээл энэ тэр дээр зогсож чи залгаад болдгоо. Байж гэж хэлэх гээл утсаа авсан чиний хоолойг сонсоод миний даг миний аягүй энэ хятад хүнийг гаргая гэсэн. Арай л муухай эхлүүлж байгаа шүү. Харин тийм ээ. Одоо больё. Одоо больё. Одоо ингэ зогсооё. Одоо миний охин 20 нас хүрлээ. Аа утсаа алдсан. Хэзээ вэ чи? Үгүй гартаа барьчихсан явж исэн байхгүй. Тэгээд дэлгүүрээсээ явж исэн чинь нэг харсан чи кордон цэцгцэн байсан шүү дээ. Яаж юм аа чи? Энэ хулгайч нараас нэг гарахгүй санаа гэж байхгүй шүү. Аа ба одоо утас авъя. Утасгүй яаж байх вэ? Утас авахаас. iPhone. Тэг хараас нь ав. Хар нь хурдтай шүү. Яахлаараа? Олимпиад хар тамирч хурдтай байдаг ёстой. Аа би солио. Шууд утгаар нь ав ойлгох юм аа. Солиоч би. Аава. Би хөөрхөн те. Тэггүй наа. Би ухаантай те. Тэггүй наа. Би найз залуутай болно те. Тэггүй яа. Аа чи юу? Йоо, ёстой. Үгэн дундаар нь гулгуулаад хэлчлээ. Ямар аймар гулгуулж байна. Нөгөөдг нь бас гулгаал тосчих юм. Тийм байхгүй шүү отгоо. Юу яриад байгаа юм? Найз залуу. Чи над найз залуутай болсныг хэлчихгүй яасан юм. Хэлээл байгаа юм шүү. Чи ёстой амиа охин. Чи ёстой папа охин. Аа. Аа хэлж бич болж штэ. Би чамд бүх юм үнэнгээ хэлдэг, үнэнгээ хэлдэг үстэй. Хоёулахнаа газар дээр хоёулахнаа бай шүү. Аав нь үнэнгээ хэлдэг. Цэрван намайг эргүүлэх юм, цэцгээ эргүүлэх юм. Би царай өгсөнгүй нэ тэрэ гэж хэлдэг үстэй. Тэгээд би танд хэлж илээ шүү дээ. 2 жил үерхэж гин гэдгээ. Чи 2 жил чи ёстой папа охин. Аава. За одоо би хэлсэн. Аав тэгээд өнөөдөр найзтай хамт шоудъя гэсэн. Ах нь удахгүй. Тийм байхгүй ш отгоогоо. Харь гэр орноо цэвэрлэ хоол ундаа хий. Дандаа л хүн загнадаг. Дандаа л гэртээ оч гэдэг. 20 нас хүрсэн байх За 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 миний таг моёгон миний таг Би явчих тий. Тэгэхгүй наа. Баярлалаа аава. Оо аава утсаа өгч. Илүү бас байна уу? Залтай гэж байгаа. Хүний хайрыг татж байгаад яаж мушгихгүй өгдгөө мэддэг үгүй. Та өөрөө тэгэл зөвшөөрч байгаа шүү дээ. Эхлэж байгаа авчиж байгаа юм чи. За. Яриа аава. Оройтхгүй шүү отгоо. Ингээ хүүхд томорно гэдэг лүүд юм да. Аа сайн байна уу ахаа. Ажил хийх юм. Аа яасан. За ахаа балраад байна. Ямар идэв? Энэ нүүрэн дээгүүр юм гараад ямар юм уух вэ? Энэ хараа. Одоо гарахгүй. Яагаад? Гарах зай алга байна. Оо за амар амар. За баярласан шүү ахаа. Баярлж байгаад баярлж байна. За баярлалаа ахаа. Сансрын гадаргуу шиг л юм байна. Хөөрхий дөө. Яа. За миний шавч. За. Сайн байна уу? За сайн уу залуучууд ямар юм ах уу? Аа юу авна ахаа? Нөгөө Өө. Юу? Яг нэг юм авах гэсэн чи баахан октод ороод ирэх. Зүгээр аваач. Нөгөө эрчүүдийн хэрэглэдэг юм авъя. Вакус уу? Үгүй биш. Вакус биш ээ. Яг нөгөө яг эрчүүд. Шартуулдаггүй хар нүрс үү? Үгүй биш ээ. Юу юм? Яг чи өөрөө шууд хэл тэгвэл өгнө. Хэл ямар хэцүү юм бэ? Заавал Ямар ичимхий залуу хэлэлтэй чөлөөтэй хэлэлтэй. Үгүй яагаад вэ нөгөө усны гутлаг гэх юм уу? Манайх барилгын материал зардаггүй юм гэж. Үгүй нөгөө эрзэн юм бэ лээ. Манай аяны хувцас зардаггүй миний дөө. Үгүй ахаа нөгөө юу юм? Хэлээ хэл. Нөгөө хүүхдийн шаар шиг Манайх төрсөн өдрийн бэлэг зардаггүй миний дөө. Ямар хэцүү юм бэ? За би хэлье ахаа хамгаалалт авъя гэдэг шүү дээ. Хамгаалалт авъя гэдэг. Мэдээд байна ах нь. Өөрөөр нийлүүлэх гээд байхгүй. Зүгээр хэлээч чи. Чи ийм том залуу байж юунд яа нэрлэх юм бэ? Чи соёлтой залуучуудын хэрэглээ заа юм ээ дөө. За өдрийнх нь ах уу шөнийнх нь ах уу? Ёоны гэрэлтэйг нь ах уу алинаас наммаар байна вэ дөө? Үгүй тэгээ ямар ямар төрлүүдийн тэднээс л өгчгөө ахаа. Зургаан төрлүүдийн заа юм ээ дөө. За маа. Төрөл бүрээс нэг нь өглөө шүү дөө. За. Энэ нөгөө юу яах гэж байгаа байхгүй юу? Манай найз нар энийг хөгжөөн тоглоомд хэрэглэх гээд байгаа юм аа. Яг хөгжөөн тоглоомд хэрэглээрээ. Йоо. Нээрээ. За үүдэн дээр тооцоог нээчихөө. Үүнд нийчт юм бэ чи. Тэг касс ажиллаж байгаа юм за. Ямар онигоотой юм бэ? Йоо, ийм том болсон залуу байсан нэг ямар инээдтэй юм бэ? Аа. Нэг юм асууч. За. Өвчин гэж юу юм? Өвчин. Тий. Юу асуудах хөвгт чи чинь. Одоо минийхээр өвчин гэж одоо эзэндээ гомдсон эцүүдийн бөөгнөрөл юм уу та? Ах нь бол тэгэж ойлгодог. За хаа тэр яах вэ? Үс унаад байна яах вэ? Үс унаад байгаа бол одоо энэ хайрцгийг цуглуулах гэсэн яах вэ одоо. За баярлалаа. Сонин сонин юм асууж их хүүхдүүд их орж ирнэ шүү аа. За сайхан харидаа харьц нэг сайхан борцтой гурилтай шил хийгээд нэг сайхан эртхэн амарнаа. Энэ отгоогоо оройтно гэдэг. Такси! Такси, такси. Хүй! Хүй, отгоо! Хүй, отгоо миний отгоо! Отгоо! Гүйе нэг кондомны үхтэй явчлаа шүү дээ. Гүйе яана отгоо! Отгоо отгоо! Ядаж 6 өгсөн байгаа шүү дээ. Яана, яана. Яана би яах вэ? Би утасгүй явуулсан байгаа. Яана отгоо чи аав ёко, аав ёко. А байна отгоо аав нэ аав нэ. Сая аптек хааж байгаа товчон дээр онхолж яаж ухаалцсан гэвч чинь аав. Миний охин аав дээр газ хүрээд миний охин. Вио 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 салхийн тавиадаг салхийн тавиадаг. Миний охин аав дээр газ хүрээд аав нь яг амьсгал ураалаа ухаалцсан байна миний охин. Хүрээд ирлээ вио вио отгоо байж хүүх гээд байна штэ. Өө, үхэж байгаа юм хаан зогсож байгаа юм бэ? Виа хиа үхлээ энэ тэр гээд. Яг ч ингэж худлаа ярьд юм бэ та одоо? Тэгэхгүй яах чи. Итгэс сэтгэл санаа өмөөлөд чи. Харин гэрээ зэрэл хоолын яах гээд байгаа юм бэ отгоогоо би чамайг гаргаж болсон. Үнсэж бас болд юм байна. Сая ингээд гар гар гэлсэн ямар сонин хаврын тэнгэр шиг зантай юм бэ? Миний охин. Өнөөдөр аавтайгаа бай бай гэтээ бай гэтээ бай. Хоёулаа хамт шоудах уу? Хамт бааранд оръё л доо хоёулаа. Аав охин хоёр яагаад бааранд орж болохгүй? Нэрээ бас аниш шүү. Ээжийн тухай ярья. Тэгээ аваа. Гэр бүлийнхээ тухай ярья. Аа гол нь ингэж шүү. Хоёулаа аав охин хоёроо мэдэгдүүлэхгүй шүү. За юу. Тэгэхгүй яах юм бэ нөхөө? Оо юу вэ? Хэн бэ? Үнэгүй охин тарааж байгаа юм уу энд? Үгүй ямар аймар юм бэ? <laughs> Та талаас харин гарч ирээ авчгаар үлдсэн нэг нь ашгүй авчий гэсэн тэгж. За юу юм мэд? Юмгүй. Сайхан шоуж гин үү? Сайхан. Ахтай өндөр хамт суучаа шүү дээ. Өдөр жинхэнэ хоёулаа тансаглая л даа тгөө. Нэг пиво аваад дундаа хувааж байгаа л тэгээ. Ямар аймар тансаглал байна надад чинь. Ах нь гой зүгээр гой дүүгээ гой тусалж дэмжмээр санагдчихлаа. Мэдээ сургууль сурдаг. Сурдаг. Ах нь гой төлбөрийг нэгээд тгөө. За яах вэ? Аа? Хэрэггүй баярлалаа. Байртай. Машинтай. Машинтай. Байр надад оюутны байр лэлгүүдээ бодвол. Окей. Дөрөв өрөө байртай. За яаж нарих одоо. Бид Өгчөө. Ахтаа нэг 2 жил хүйтэн би манай ширээн дээр тавьчих. Жоохон суучтай ахтайгаа. Үнэхээр жоохон төхөө. Ах нь үнэхээр гоё. Яг байна. Миний охин зүгээр өлгөрөө ш. Зүгээр гараа өгөө энэ чи миний охин шүү өгөө. Яагаад вэ? Аа? Юу? Адилхан миний охин. Адилхан тэтгэврийн насны хөгшин өндөр настай юм байж нэг нь үйл дайгаа үзээд охин олцсон байхад битгий хажуугаар шавар хагаад гараа өгөө. шүү. Миний л охин баг шиг баг. Чи одоо юугаа тархицгаа эргүүлээд байгаа юм бэ чи? Яасан бэ өгөө? Яагаад тархицгаа эргүүлээд? Наа чи миний охин шүү дээ. Энэ чи миний охин болсон чи яах вэ? Тэр зөндөө олон охидууд байна хөөе. Цааш юу? Хэзээ чиний охин болчихсон юм? Сая болчоод шүү дээ өгөө тэр. Ямар сонин юм бэ? Миний охин шиг л байх юм да. За би чамайг байран чи тавина за. Чи яасан? Оо гарвэ. Байрандаа байна. Би зүгээр байгаарай. Одоохоо чамайг. Би нөгөө энэ хүний охин шүү дээ. Сая яриад миний охин болчихлоо шүү дээ. Хэзээ? Дөнгөсөө би яриад 5000 заас өгөө явуулчлаа шүү дээ. Өө ямар ямар хурдан юм бэ? За гоё шоуд. Оо, Хөш өгшөө. Яг найз охин эргүүлээд байгаа юм бэ? Намайг эргүүлж болдгоо юм уу? Аа энэ нөгөө манай найз охин байхгүй юу? Чи чинь байр майртай гэсэн гээстэй. Харин чи хөөрхөн мараалаг охин үгүй юу ээ? Байртай юм ээ. Байр байхгүй. Байхгүй юу? Мөнгө байхгүй. Оо яг зөв. За, жинхэнэ тансагланаа миний дүү. Яг хөшөө. Аа ба. Чи юм бэ яасан? Ааваасаа очиод сахлаа харуулсан чи гот гэд гүг явчихлаа. Батай юу заавал ирсэн Тэр тэкэн дээр нэг авгаа тасарсан гэж байгаа хувцсыг өмсчлөө. Одоо л нүцгэн байгаа шүү. Ямар балай юм бэ? Болох юм уу? Өө. Олон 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 олон. За би авчиж өгчээ за. Цэрэг шинжгүй байлээ. Хач ба нөгөө хувцастай нэг хөөрхөн сахалтай нөгөө. Хач. Ингээд өнөөдөр гоц мөргөчтэй шүү дээ. Ямар тэнэг юм бэ? Гоц мөргöd ах тийм. Ямар бэлэр юм бэ? Хүй. Хүй. Уус аха. Та уусан юмныхаа тооцоо хийчихгүй юу? Ах нь юу яаж яг маргааш яг тэтгэвэр буугаар ах нь хинэ мэдөө. Оо юу тэтгэврээ хүй. Ахаа хүй. Тэтгэврийн гараа шүү дээ. Йой. Яана. За би ингэж очиод ирээ за. За миний охин. Би түрүү зөөгс хэлсэн хоёр пив гэдсэн юу. За охин. Гамба! Гамба! Маш. Яава. Та миний шин тайван байгаарай заяа. А? Тайван бай. Танаа найз охин отгоо аваад тээ. Тий. Энэ бааранд хөгшин хар юмтай явж гин. Юу гинэ? Хөгшин хар залуутай явж байна танаа найз охин отгоо энэ залуутай очих нь бол найз нь отгоог дуудаад ирээ заяа. Йоо ёо баарлаа. Ямар гоё юм бэ? Гэж зогсох сайхан. Стресс тайл. Хөө. Яг бөмбөр өтгöd байна. Чи юу вэ? Юу вэ чи? Хүн юу? Хүн ч гэж яах чи одоо. Би хүн биш юм уу? Чи ой миний охиндоо юу хийж байгаа энэ отгоотой? Энэ өдөр юу болоод байна? Тааралдсан хүн болгон миний охин гэж солиороод байгаа юм. Би яриад тасалдсан байгаа юм биш үү? Эрүүл байх шиг байх юм. За уучлаарай чи миний охин заа юу? Юу гэнэ? Миний охин. За зүгээр байгаараа мөн хөгшин кобра минь чи. Уучлаарай мó залуухан кобра минь. Чи миний охин. Чи юу? Чи одоо нас намбандаа бай заа юу? Суу! Бос! Суу! Бос! Бос! Босооч! Босчоод байгаа юм биш үү? Чи одоо хэдтэй? 20-тай. 20, 20-ыг нэмчих. 40, 15-ыг нэмчих. 55, 17 гасчих. Байж. Оо муу нусан буу. Бодоод унлаа штэ чи. Бодож амжсан уу? Хэд гэнэ эхнээс хэлтэй? 20, 20, 20-ыг нэмлээ. 40, 15-ыг нэмлээ. 55, 17 гаслаа. Туслах уу? Гоцоолго хуруугаа. Баарны гэрэл мангалтуулнаа чамайг заа юу. За чи юм 17-той байгаараа заа юу. Эх хөөрхий, эх хөөрхий, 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 хөөрхий. Чи өө. Би энэ отгоотой чинь бүхэл бүтэн 2 жил үерхэж чинь заа юу. Би тэгвэл 20 жил үерхэж чинь заа юу. Өвөө. Зак чинь зүгээр юу вэ? Хэдэн жил вэ? 20 жил. Юу вэ та чинь? Тэгэхээр аав нь юм уу? Гүү мүү. Уучлаарай хаа. Суу. Бос. Суу. Бос. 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 Боссон байж тээ хаа. Босч байгаа сууж яасан мэдэхгүй яасан бөөрөнхий чи. Уучлаарай. Хэдэн ши? 40. Яасан гөгшин ши? 20-ыг хасаа. А тийм байлгүй дээ 20. За 15-ыг нэм. 35. 17-ыг хас. Ба байж байгаа. Юу гэлээ? 40. 40. 20-ыг 20-ыг хаслаа. 15-ыг нэм. 35. 17-ыг хас. А чи 17 таа юу тийм ээ? Хас гэж штэ. Аа тийм байлгүй дээ. Аль гараа өргөдгөө. Хөлийн хуруунуудаа гаргаад ир ингэж байгаа бодноо юу болоо чи. Энд чи 20 л биш дээ. Юу юугаа толгой эргүүлээд байгаа юм чи одоо. Аа уучлаарай. Өөгүй олимпиад руу гүгэл гүйлгээд орчих юм. Уучлаарай. Болгол аваад байгаа юм уу? Яагаад байгаа юм шиг шүү. Та бид хоёр тэгээд адилхан л тоондоо улаан ойл юм биш. Тэгээ улаан ойл юм байна. Улаан ойл юм байна гэнэ. Үгүй хоёулаа адилхан бодож чадсангүй их гэж байгаад би ингээд сандрахаараа буруу зуруу яриад байдаг юм ахаа уучлаарай. Би таныг үнэхээр отгоогийн аав нь гэж мэдсэнгүй л дээ. Би таны охинд чинь үнэхээр чин сэтгэлээсээ хайртай болохоор бол хайрласандаа харамласандаа би тантай муухай харьцчлаа л даа. Адилтай адилхан юм байна. Би ингээд уул нь бодож исэн байхгүй юу? Юу? Өнөөдөр би тантай ийм бар саванд танилцахгүй те. Маргааш би таны гэрт чинь очиж байгаад ёс төртэй албан ёсоор тантай танилцана гэж бодож исэн. <laughs> Тийм үү. Тий. Чи миний охиныг амьд шиг хайрлаж чадах уу? Чадна. А тэгвэл намайг зогтоо. Би таныг одоо юу гэж зогсох юм бэ? Маргааш гэрт чинь очиж байгаа албан ёсоор зогсох юм. Үгүй албан ёсоор зогсох. Албан Үгүй үгүй үгүй. Чи яас хүмүүжлгүй настай хүнээр ингэж албан ёсоор танилцана гэх гэж байгаа цохино гэчлээ. Манай дээр хэрэггүй юм биш үү чи бол заа. Уучлаарай ахаа би. Тарих нэг сонин бодоод тах чинь. Балай чайчва. Ой. Ой ой энд байна ой. Яах гэдэг араас цохих гээд яах гэдэг шүү. Үгүй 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 юу гэж цохих юм бэ ахаа. Тийм байхгүй шүү дээ. Энд гарсан байх чи цаашаа эргүүтээд ах. Үгүй эргүүтээд ах юм гинэ. Баарны гэрэл ирээжлээ битэд гинтэд гараад тарихтгаа эргүүлүүдээ заа юу. Ард дур явж байгаа чи би харсан заа юу. Үгүй би албаар нуугдж яваагүй шүү дээ ахаа. Та намайг нэг л буруу ойлгоод байна. Би таны охинд чи үнэхээр хайртай байхгүй та. Тэгээ манайд маргааш ирнэ мэд үү? За тэгье ахаа. Ахан чамтай сайхан танилцсан заа юу. Хараал байгаа чамайг дагуулаад хараад байгаа заа юу. За Би тархитгаа эргүүлэх гээд заа юу. За ахаа. Э уйлаа сайхан танилцсан юм ээ? Би уул нь өнөө орой отгоогоо дагуулад найз нартайгаа уулзаж танилцуулъя гэж бодож исэн байхгүй. За. Тэгсэн чинь манай найз нар миний утасны дугаарыг залгаад авдаггүй. Та нэрээ утсаа өгч байгаа ч. Яах гээд байгаа юм? Ой найз нар руугаа нэг золбин дугаараас залгаад байгаа. Үгүй золбин дугаараас залгаад. Үгүй үгүй танихгүй дугаараас залгаад их гэж байгаа би золбин гэчлээ. Чи нөө доромжлоод юм яагаад байна? Үгүй үгүй доромжлоогүй үнэнийг л хэлчихлээ. Үгүй үнэнийг хэлж ийн гинэ энэ. Нээрэн биш бас тооны цуглуулга утастай шүү. 8 6 7 3. Би барагтайхан биш шүү. За уучлаарай яхаа би Хүнтэй ингэж танилцдаггүй шүү. Харин тийм ээ сандрахаараа би ингэж идэх юм аа. Нээрэн маргааш хүрээд ир мэд үү? За. Ахан нар сайхан хоол унд тэгээд дүүртэй сайхан танилцсан заяа. За. Одоо тур. За ахаа. За юу залуу хүүхдүүчэд би ч гэсэн бас одоо дэглэм мэглэм бариад жингээ хассан байгаа сте. Оо, та дэглэм барьж байгаа юм уу? Дэглэм барьж байгаа. А, тийм хараад мэдэгдэж байна. Юу вэ? Нүд чинь өлөн болчих. Үгүй биш ээ. Баяртай. Хангалттай доромжлууллаа нэрээ. За. Ер нь ахаа би одоо явсан дээр юм шиг байна. Тэгэхгүй бол та бүр шалаар нэг боллоо. Үгүй шалаар нэг боллоо. Угаасаа шалаар болгоо аяшлаа. Шал арчаад унж би зээ. Үх олдож үхэр олдох юм би зүгээр үлээ мөр мөр хөөе заяа. За. Баяртай, баяртай, баяртай. Уучлаарай ахаа. Чи нэрийг сонсохгүй. Шалаар нэг болох гээд байна өө. Одоо би явъя. За. Маргааш би таны гэрт чи яг очиж байгаад албан ёсоор танилцана. Тэгье тэгээ. Би таны охид чи сэтгэлээсээ хайртай шүү ахаа. Харин хамт байхгүй юм уу? Яах юм бэ? Одоо өрөө дээрс хамт байл та. Зүгээрээ би баар саванд тантай танилцахгүй. Гэрт чи очиж танилцана ахаа. Баяртай. Аа, баяртай. Ахаа. Өөрхөн хийгч болсон баг тий. Нааш та. Энэ ах охгүй та нааш бол Ганбааг байна шүү дээ тий. Түрүүн аймар дээрлэхээ явуулчихгүй миний өгч очрол. Очрол би Ганбааг аваад. Энэ одоо хөөрхий юун салхи яваад байгаа юм бэ? Аа? Аав. Танай найз залуу гэж одоо зарцсан юм уу, сугны үсэн юм уу? Нэг хөглөхгүйгээд байгаа түрүүнээс ш. Аав. Өө. Та Ганбаад юу гэж хэлсэн юм? Аав нэг сүттэй мүттэй юм юу ч яриагүй шүү дээ аав. Хөөрхөн хүү байна. Цагаахан бодсон санснаа шууд хэлчихдэг. Тэгээд жоохон дүнхүү юм байна. Худлаа худлаа найз. Юугүй юм аа? Худлаа худлаа худлаа. Таалагдсан уу? Чамд таалагдсан бол аавд нь таалагдахгүй яах юм бэ? Баярлалаа ааваа. Тэгэхгүй яах юм. Отгоо. Аав нь одоо ингээл чамтай байнга чаргууд шалтаад байж чадахгүй шүү. Миний охин одоо том болсон. Найз нөхөдтэй хамт олонтой баар саванд энэ тэнд суух үе гарна. Би сая чамайг ажиглаад байсан чинь миний охины хэмжээ хоёр шил пиво нэг хундаг дарсал юм билээ шүү. Энийг хойш бодож яваарай за. За ааваа. Уучлаарай ааваа. Зүгээр зүгээр миний охин. Хоёлаа би энийг ингээ өмүүлээд яах. Миний охин хойноос нь явцгаая. Найз залуу чи гадаа хүлээж ээж магадгүй. Очоод уулз. Нээрээ би явж болох юм ааваа. Баярлалаа ааваа. Би оройтхгүй баярлалаа ааваа. Миний охин. Аавдаа үргэлж нялхаар амьтан шүү. 10 дахин амьдрах дайны жаргалыг аавдаа өгсөн миний нялх охин минь. Миний жимс минь. Миний үндэс, миний амьдрах утга учир минь. Би нээрээ азтай хүн юм аа. Гэрээ гийгүүлж далаа мануулах охин үртэй хүн шүү дээ би.